залуучуудаа танартай энэ өдрийн мэндийг хүргэе. 7 хоног болгон залуус та бүхэнтэйгээ цацраж далайж яргал гэдэг энэ YouTube суваг дээр уулзч байгаа та тун баяртай байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт залуус та бүхэндээ зориулаад Америкийн нэгдсэн улсад суралцахад хамгийн одоо хямд өртөг зарлаад амьдарч сурч за тэгээд мөн одоо мөнгөө хэмнэхээс гадна магадгүй одоо мөнгөө хоримтлал үүсгээд ажлаа сургуулаа төгссөнийхаа дараа ажиллаад ингээд гэр бүлдээ туслаад Монгол руу мөнгө илгээх юм боломжтой хамгийн их мөнгийг тань хэмнэх танд тусдим үзүүл боломжтой энэ 5 мужийн тухай мэдээллийг хүргэн. За энэ шилдэг 5 мужийн дараагаар Америкт ирж амьдрах хүсэлтэй гэр бүлээрээ энд одоо нутагшиж одоо байх хүсэлтэй энэ залуустай зориулаад Америкт амьдрах одоо хамгийн хямд өртөгтэй бас амьдрах бас таатай нөхцөл бүрдсэн ийм 10 мужийг танилцуулаад өнөөдрийн бичлэгүүд маань өндөрлөнө. Тэгэхээр бичлэгийн одоо яг эхлүүлээд эхний 5 одоо шилдэг сургуулиудтай бас одоо хамгийн хямд өртөг зарлалтай 5 мужийг танилцуулахын өмнө за Америкийнхаа тухай одоо мужуудийн хоорондын ялгааг товчхон та бүхэнд танилцуулъя. Тэгэхээр та бүхэн Америкийн туган дээр байдаг однууд хэдэн ширхэг од байдгийг мэдэх үү? Бас ямар бэлэг тэмдэгтэй гэдгийг мэдэх үү? Хэрвээ мэдэхгүй бол би яг одоо тайлбарлаад өгье. Тэгэхээр Америкийн одоо туган дээр байдаг 5 хөшөөнүүд одоо энэ би зурцсан байгаа. Тэгээ энэ 5 хөшөөнүүд болохоор нийтдээ 50 ширхэг байдаг. 50 ширхэг одоо энэ однууд нь болохоор нийт яг одоогийн байдлаар Америк маань 50 мужтай байгаа учраас 50 мужаа бэлэгдээд ингэж туган дээрээ оруулж өгсөн байдаг юм учиртай. За тэгээд муж болгон маань өөр өөр юм гэсэн хууль тогтоомжтой цагийн одоо цагийн дотроо өөр өөр одоо зөрүүтэй бас одоо үн өртгийн хувьд те амжиргааны одоо амьдрах үн өртөг орлого зарлаг гэд энэ бүх зүйлс нь хоорондоо шал өөр байдаг. Тийм учраас аль нь амьдрахад хямд өртөг зардалтай боломжтой хаан суралцвал одоо дээр үв те энэ бүхнийг бас эхлээд ирэхээсээ өмнө судалж үзэх нь бас их чухал гэж миний хувьд бодсон учраас энэ дугаарыг та бүхэнд бэлтгэж хүргэж байна. За тэгээд дээр нь би одоо бас нэг зүйлийг хэлмээр байна. За тэр нь юу вэ гэхээр за хэрвээ Америкт огт ирж үзээгүй байгаа залуучуудын хувьд мурч гэд хэлэхээр Монголд мурч гэж ярьдгүй учраас мурч гэдэг нь яг ямар очиртай юм бол гэдээ сайн мэдэхгүй байгаа бол яг Монголда зөвлөлөөд тайлбарлаад өгөх юм бол Монголд маань 21 аймаг байдаг тийм 21 аймаг маань дотроо аймаг тус болгон дотроо сумуудтай олон олон сумууд байгаа. Тэгэхээр яг түүнтэй адилхан Америк маань өөрөө нийтдээ 50 мужтай 50 муж болгон маань тус тусдаа дотроо олон олон хотуудтай байдаг. Одоо та бүхний хамгийн сайн мэдэх жишээ нь миний одоо амьдарч байгаа Лос Анжелес хот, Сан Франциско хот гэдэг ингээд энэ хотууд болохоор Калифорни мужид ингээд хамаарад Калифорни мужид мужийн хотууд гэдэг ингээд явчдаг гих жишээ нь. Тэгэхээр одоо бол би одоо энэ эдгээр ялгаатай байгаа мужууд дотроо хамгийн шилдэг сургуулиудтай бас дээрэс нь таатай энэ 5 одоо өртөг багтай энэ 5 мужийг эхлээд танилцуулна. Самбар дээр илүү дэлгэрэнгүй бас бичиж харуулад үнийн зөрүү ялгааг нь бас харуулад тэгээд хамтдаа эргээд бичлэгээрээ уулзъя. За яг одоо хамтдаа бичлэгийн хамгийн чухал хэсэгт анхаарлаа хандуулъя. Энэ юу вэ гэхээр мужууд маань одоо Америкийн 50 муж маань дотроо өөр өөр гэсэн хууль тогтоомжтой өөр өөр гэсэн одоо татвар хураамж нь хоорондоо ондоо цагийн хүртэл хоорондоо зөрүүтэй ондоо байдаг. Тэгэхээр үнийн хувьд одоо өөр өртөг үн ханштай байгааг нь харуулах гад би энэ самбар дээр яг ингээд жишээ болгоод хоёр одоо хотыг хүмүүсийн хамгийн сайн мэдэх Монгол залуус юм хамгийн сайн мэдэх хоёр хоттой жишээд ингээд орсон байгаа. Нью-Йорк болон Лос Анжелес. За тэгээд бас хямд өртөгтэй мужуудаа ингээд ерөнхийд ундаж үнийг оруулаад тэгэхээр эхэнд нь би Нью-Йоркийг ингээд 2 өрөө, 3 өрөө гэд ингээд бичсэн байгаа. Тэгэхээр
одоо монголоор бол хоёр өрөө гэж хэлдэг. Тэгээд энд болол хоёр өрөө маань энд ирэхээрээ энтхэр бол one bedroom гэж нэрлдэг. Унтлагын өрөөтэй том өрөөтэйг ингээд one bedroom гэж нэрлдэг. Тэгэхээр New York-д одоо one bedroom төсөлч нэг сар амьдрахад та $2,800 тушаах хэрэгтэй. Түүнээс дээшийг байгаа. Харин Los Angeles-ийн хувьд $1,800 үнэтэй, бас түүнээс дээш байгаа. Энэ бол хамгийн хям зардал. Би яг одоо өөрөө байгаа учраас маш сайн мэдчихээн, өртөг маш өндөр байгаа. За харин одоо хямд өртөг зардалтай мужуудыг та хэрвээ сонгоод яг зөв одоо мужаа сонгоод зөв хотоо сонгоод ингээд ирэх юм бол $300 эхэлж байна. Энд ямар одоо ялгаатай тийм бүр хэд дахин нугларсан үнэтэй байгааг та эндээс ингээд харах зүрүүг нь харах юм боломжтой. Харин 3 өрөө байрны хувьд New York маань $40,000, Los Angeles маань $30,000. За харин бусад одоо хямд зардалтай мужи хотуудын хувьд бол $600 эхэлж байгаа юм байна. Тийм учраас та бүхэн маань өөрийнхөө сонгох мужи болон хотоо маш сайн судлах хэрэгтэй ирэхийн өмнө. Ингээд би яг одоо шилдэг 5 мужи тэр дундаа одоо хамгийн одоо сайн сургуулиудтай бас одоо маш хямд өртөг зарлаар амьдарч суралцах юм боломжтой шилдэг 5 мужаа танилцуулж эхлэе. За 1-р байранд орсон мужи маань Mississippi мужи байгаа. Mississippi State орсон байна. Ингээд би энэ дотроо AB гээд 2 одоо шилдэг гэсэн 2 их сургуулийг нэрийг нь бичсэн байгаа. Та бүхэн вебсайт руу орж дэлгэрэнгүй мэдээлэл авч өөрийнхөө хүссэн мэрэгжлийн дагуу одоо суралцах боломжтой. University of Mississippi. За 2-р нь Jackson University гээд бас маш алдартай юм их сургууль байгаа. За Mississippi мужийн хувьд бол за 1 bedroom буюу 2 өрөө байрны сарын түрээс $300 эхэлж байна. Харин 2 bedroom буюу 3 өрөө Монголоор 3 өрөө байр маань $650 өртөгтэй байна. Тэгэхээр ямар хямдхан одоо байгааг нь та бүхэн эндээс харах боломжтой. Ерөнхийдөө болов яг Америкт одоо ирээд амьдарч байгаа оюутнууд, за эсвэл гэр бүлээрээ амьдарч байгаа хүмүүс ч юм уу тийм ингээд ер нь гадны одоо орны цагаачид бидний хувьд бол хамгийн их гардаг, хамгийн өндөр өртөг шаарддаг зүйл бол байрны түрээс хаус юм уу, эсвэл энэ одоо байр апартмент орон сууц юм уу тий, хаач амьдарч исэн байлаа гэсэн энэ одоо байрны түрээс маань хамгийн их өртөгтэй байдаг. Тийм учраас үүндээр би илүү тодтоход ингээд байрны түрээсийг нь оруулсан. Ингээд Mississippi мужийн хувьд зөвхөн одоо байрны түрээс нь хямдаас гадна хүнс нь одоо маш хямдхан гэж тодтож одоо мэдээнүүд дээр орсон байгаа. Тэгээ сүүлийн одоо 2-3 жилийн хувьд одоо Америкийн хамгийн өртөг багтай тавтаа сайхан амьдрах юм боломжтой мужуудад багтаж орсон одоо жагсаалтууд маш олон мэдээнүүдээс та бүхэн үзэх юм боломжтой. Тэгээ түүгээр зогсохгүй одоо Mississippi мужиг бол одоо чихэрлэг төмсний муж буюу Sweet Potato State гэж нэрлэдэг юм байлээ. За тэгээд ерөнхийдөө хөдөө аж ахуй илүү одоо хөгжсөн. За хөдөө аж ахуй талдаа буюу одоо мэдээж хэрэг одоо төмсний энэ одоо чихэрлэг төмсний муж гэд нэрлэхээр ойлгомжтой тий. Тэгэхээр энэ талдаа илүү хөгжсөн маш гоё үзэсгэлэнтэй байгальтай ийм мужаа гэж тодтгсан байна. Одоо би та бүхэнд 2-р байранд орсон мужийг танилцуулъя. Давуу талтай мужийн 2-р байранд Iowa State орсон байгаа. Тэгэхээр Iowa State-ийн хувьд одоо шилдэг маш олон их сургуулиудтай. За түүний дундаас би одоо улсын одоо 2 ихтэй сургуулийг сонгож та бүхэнд нэрсийг нь бичсэн байна. За Aiden, Iowa State University, за Beeden University Iowa гэдэг. Тэгэхээр энэ хоёр ихтэй сургуулиас та бас өөрийнхөө хүссэн мэрэгчлэр ингээд сонголт хийх боломжтой. Бас вебсайтуудыг нь ороод сонирхоод үзээрэй. За Iowa State-д нэг өрөө 2 өрөө байр буюу одоо эндхээр one bedroom-ийнх нь хувьд $395 дээш үнэтэй байгаа. Тэгэхээр 395 доллар сартаа та төлөх нь. За харин 2 bedroom буюу Монголоор 3 өрөө байрны хувьд $650 өртөгтэй юм үнэтэй юм байна.
За тэгээд одоо яг энэ можи маань одоо онцлог гэх юм бол хүдэ ачхуй илүү хөгжсөн маш гоё үзэсгэлэнтэй байгальтай. За тэгээд надад одоо маш олон мэдээнүүд дундаас хамгийн их таалагдсан нэг зүйл нь бол яг энэ можийн хувьд ажил олголт маш ихтэй. Ажлын байрны сонголт үнэхээр их байдаг гэдэг нь үнэхээр их таалагдсан. Ягаад гэхээр энэ хүү одоо мож маань өөр ажил олголтоор ажилгүйдлийн одоо ажилгүйдл бараг байхгүй нийтдээ одоо хүн амынх нь 97% нь бүгд ажилтай. Хэрвээ хэн нэгэн ажил хийхгүй байгаа бол тэр хүн үнэхээр өөрөө ажиллахыг хүсэхгүй байгаа эсвэл залхуу хүн гэж ойлгож олно гэсэн тийм мэдээллийг бас авсан. Тэгээд үнэхээр их одоо олон одоо ажлын байрны одоо боломжууд байдаг гэдэг нь бол үнэхээр сайхан мэдээ санагдсан. За тэгээд хамтдаа оо тэгээд маш чухал дараагийн зүйл нь болохоро такс буюу татвар одоо монголоор бол нөгөө нөөтийн татвар гэдэг ингээд байдаг штэ. Татвар нь маш бага. За одоо харин бүгдээрээ 3 дугаар байранд орсон мужтайгаа танилцъя. Тэгэхээр 3 дугаар байранд Tennessee State орсон байгаа. Tennessee State маань маш олон бас шилдэг их сургуулиудтай. За тэр дундаас University of Tennessee, за Vanderbilt University гэдэг энэ хоёр их сургууль маань орсон байгаа. За University of Tennessee бол яг улсын сургууль. За харин хувийн сургууль дундаас бас үнэхээр шилдэгт ордог Vanderbilt University гэдэг энэ сургуулийг бас онцолж оруулсан. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг вебсайтаас аваарай. За нэг bedroom буюу монголоор 2 өрөө байр маань $450 өртөгтэй сарын түрээс нь харин 2 bedroom буюу 3 өрөө байрны хувьд $692 дээш юм өртөгтэй юм байна. 4-р байранд орсон мужийн хувьд Oklahoma муж орсон байна. Тэгэхээр Oklahoma State тэр дундаас хоёр одоо том хамгийн нэртэй хоёр их сургууль нь Oklahoma State University, Northeast State University гэдэг энэ хоёр их сургуулийг та бүхэн сонирхож үзээрэй. Ингээд хэрвээ та Oklahoma State-д амьдрах юм бол хотоо сонгоод ингээд дундаж үнэн байрны сарын төлбөр нь за one bedroom буюу 2 өрөө байр маань $350 сарын түрээс нь за харин two bedroom буюу 3 өрөө байрны хувьд $700 дунджаар байдаг юм байна. Тэгэхээр энэ маань бас маш одоо боломжтой өртөг зарлалын хувьд маш боломжтой хамгийн одоо хямд одоо Америкийн мужууд дундаас тэг хямдхан тэгээ бас амьдрахад таатай мужуудын тоонд ордог. За одоо яг нөгөө тарайлан илүү хөгжсөн газар тарайлан илүү хөгжсөн мож гэж онцлсан байна. Тэгээ хүмүүс нь бол маш гоё нөхөрсөг гэдгийг бас энд дурдж өгсөн байна. За миний одоо бас тэлтгсэн энэ одоо мэдээлэл дунд болохоро цаг агаарын хувьд ерөөдөө харж байхад Монголтой их төстэй тийм мож санагдсан. Цастай тийм газар байгаа. За тэгээд маш олон нуур нууцтай. Тэгээ ийм тийм байгалийн хувьд бол маш үзэсгэлэнтэй ийм можа гэж онцлсан байна. Тэгэхээр 4-р байранд орсон Oklahoma мужийн тухай та бүхэн бас сонирхол илүү дэлгэрэнгүй сонирхоод амьдрахад боломжтой байна. Сурахад энэ их одоо энэ нэртэй их сургуулиуд маань танд таны хүссэн мэрэгжил байгаа юу те та бүхэн бас сонирхож үзээрэй. Ингээд хамгийн сүүлийн буюу 5-р байрын шилдэг 5-ын 5-т орсон мужид анхаарлаа хандуулъя. Харин одоо 5-р байрыг хамтдаа сонирхъя. Тэгэхээр 5-р байранд Indiana State орсон байна. Тэгэхээр 5-р байранд орсон одоо амьдрах болон сурахад хамгийн тохиромжтой хямд өртөг зарлаар мөнгөө хэмнэж мөнгөө хадгаламж үүсгэх юм боломжтой мужийн 5-р байранд Indiana State орсон. За хамгийн шилдэг их сургуулиудын хувьд за Aiden Ball State University Ball State University за мөн одоо яг мужийнхаа нэрээр нэрлэгдсэн Indiana State University ингээд энэ хоёр их сургуулийг та бүхэн өөрийнхөө хүссэн мэрэгжлийн дагуу одоо мэрэгжил байна уу үгүй юу те ямар өртөг зарлалтай байна дэлгэрэнгүй вебсайт руу н ороо сонирхож үзэх боломжтой. За ингээд өртөг зарлалын хувьд хамгийн үнэтэй байдаг байрны төлбөр маань сарда хэдэн төгрөгийн төлбөр төлөхөө хамтдаа сонирхъя.
За one bedroom буюу хоёр өрөө байрны хувьд сарын өртөг $500. За харин хоёр bedroom буюу гурван өрөө Монголоор гурван өрөө байр маань $700 үнэтэй байгаа. Тэгэхээр 700 болон түүнээс дээшгээ гэсэн үг. За ингээд яг одоо тавтарсан энэ хүү можи маань хувьд энэ яаг юм бч маань өөрөө үнэхээр одоо үзэсгэлэнтэй сайхан байгальтай гэж онцлсан байна. Дээрээс нь маш олон үйлдвэр одоо үйлдвэрүүд үйл ажиллагаа явуулдаг. Тийм учраас одоо энэ хүү можид маш их хөрөнгө оруулалт ордгоо гэдгийгсэн байна. Дээрээс нь автрейсийн буюу одоо нөө авто машины уралдааныг одоо энэ можийн хүмүүс маш сайн мэддэг. Тэгээд бас авто машины уралдаануудаас энэ можид их болдгийн юм шиг байгаа. Тэгээд би болохоор яг Индианы можид байж өөрөө үзэг болохоор сайн мэдхгүй байгаа даа. Ямар ч хэзээ миний авс одоо энэ олон олон янз янзын мэдээллүүдийг их сурвалжуудаас авсан. Тэгээд тэр дотор одоо ийм мэдээлэл байсан. Дээрээс нь маш одоо хөвгшөлтэй мож гэж оруулсан байсан. Тэгээд энэ нь их тоцтож оруулсан байсан учраас би бас энэ дээр тэмдэглэж үтсэн байна. Fun state гэж ингэж оруулжээ. Тэгээд international оюутнуудын хувьд бол tuition fee буюу одоо бидний сургалтын төлбөр харьцангуй одоо хямд өртөгтэй байдаг бусад можуудыг бодвол гэж оруулсан байсан учраас одоо энийг би бас тодтогч тэмдэглэж авсан байна. А дээрэс нь хүнс одоо бас хөвгүүний зардлууд илүү одоо хямд юм байна. Тийм учраас татгаа одоо шилдэг 5-ын маань тавгаар байрна. Индиана мужид маань багтаж оржээ. Ингээд шилдэг одоо сураад одоо хүссэн мэрэгчлэрээ шилдэг ихтэй суралцсангаа одоо мөнгөө химнэж хямд уртаг зардалтай амьдрах боломжтой 5 мужидтай хамтдаа танилцсан бол за харин яг одоо бичлэгийн хамгийн төгсгөлд шилдэг 10 мужиг гэр бүлээрээ амьдрахад за яг энд одоо хөлөө олоод уушраа олоод за эсвэл одоо мөнгөө ихний ээлжинд химнэлттэйгээр одоо хямд өртөг зардалтай амьдрахыг хүсэж байгаа гэр бүлээрээ ирж байгаа хүмүүст маань хамгийн хямд өртөг зардалтай 10 мужиг танилцуулах гэж байна. Тэгэхээр 2019 оны байдлаар за өмнөх онуудад одоо хамгийн хямд өртөгтэйгээр одоо амьдрах энэ боломжуудыг олгосон өртөг одоо татвар татаасын хувь бага за бас ажлын байр их олдцтай энэ одоо мужиудын шилдэг 10 мужийн мэдээллийг хамтдаа харъя. Ингээд нэгдүгээр байр нь Миссисипи орсон байна. За 2 өрөө байрны 1 сарын түрээс $300 хэлж гин. За 3 өрөө байрных бол $650. За харин 2 дугаар байранд Арканзас буюу Арканзас яаж үүшлэх юм бэ? Арканзас гэдэг мужид маань болохоор $380 эхэлдэг юм байна. 2 өрөө байрны харин 3 өрөө байрны хувьд сарын төлбөр нь $650. За West Virginia $395 2 өрөө байрны сарын түрээс. За харин 3 өрөө байрны $600 дээшээ байгаа. За харин Iowa орсон байгаа. За Iowa 4-дүгээрт нь орсон. Тэгэхээр $400 эхлээд 2 өрөө байр $400 эхлээд 3 өрөө байрны 1 сарын түрээс $650 дээшээгээ байгаа. За ингээд 5 дугаар байр нь South Dakota. За яг тийм ч үшиг юм уу мэдэхгүй байна. За South Dakota. Энэ мужид би ерөөс очиж үзээгүй. За энэ мужийн хувьд ингээд судалгаагаар тавт орсон. $430 сарын түрээс нь 2 өрөө байрны хувьд за харин 3 өрөө байрны $700-ийн түрээсийг та төлөх ёстой. За тэгээд гэр бүлээрээ ирж нүүж одоо Америкт амьдрах одоо хамгийн боломжтой өртөг багтай ажил олголт ихтэй энэ мужиудын маань 6 дугаар байранд Индиана муж маань орсон байна. Тэгэхээр Индиана мужийн хувьд $500 нь 2 өрөө байрны сарын түрээсийн төлбөр харин 3 өрөө байрны хувьд $700-ийн түрээсээс одоо дээшээ та байраа одоо ямар байр сонгож байгаа аль хотод байрлаж байгаагаас шалтгаалаад үнэн өөрчлөгдөх нэ. За 7 дугаар байранд Kansas мужи орсон байгаа. Тэгэхээр Kansas мужийн хувьд $540 2 өрөө байрны 3 өрөө байрны хувьд $750 мөн ажилхан байна. За 8 дугаар байранд Kentucky мужи
орсон. Тэгэхээр Кентаки, Америкийн Кентаки мужид та аль нэг хотыг сонгоод ингээд ирэх юм бол хямдхан одоо хотыг сонгоод хямд өртөг зардлаар амьдрна гэвэл $550 түрээсээс эхлэх нь сарын одоо 2 өрөө байрны түрээс $550, за 3 өрөө байрны $750 байгаа. За 9-р байр Охойо муж байгаа. За Охойо мужийн хувьд бас маш одоо үзэсгэлэнтэй байгальтай гэж их олон хүмүүсээс би энэ мужийн тухай сонсч ирсэн. Амьдрахад маш гоё таатай сайхан гэж сонсч ирсэн. Тэгээд 9-р байранд орсон байна. Ингээд $568 эхэлсэн үнэтэй юм байна. За энэ бол 2 өрөө байрны үн, харин 3 өрөө байрны $780 өртгөөс эхэлнэ. За ингээд хамгийн сүүлийн одоо шилдэг 10 одоо хамгийн хямд зардалтай амьдрах боломжтой Америкийн 10 одоо энэ мужийн маань 10-р байрны Texas орсон байна. За Texas-ийн хувьд 2 өрөө байрны $570 дэшигээ байгаа. За тэгээд 3 өрөө байрны $780 эхлэх юм байна. За Texas-ийн хувьд би миний одоо сүүлийн жилүүдэд авсан мэдээлэл олвол гадаад одоо гадны орны цагаачилж ирж одоо энд амьдарч байгаа гэр бүлэрээ амьдарч байгаа цагаачилж ирсэж байгаа хүмүүс маш их одоо суурьшиж бичиг аримтуудаа авдаг юм мууч гэж сонсч исэн. Тэгэхээр бас магадгүй одоо Америкийн иргэн болоод Америкт амьдрах хүсэлтэй байгаа хүмүүсийн хувьд бол бас энэ мужийг сонгож болох юм. А нэг юм нэлээ халуун тэгээд халуун хамаагүй гэж байгаа тохиолдолд бол халуун бас жоох ингээд нэг бороо ороод мөндөр энтер ороод нэлийн шуурга нэлийн болдог нэг Флорида эн Тексас хоёр бол ерөнхийдөө нэг шуурга ихтэй бороо ихтэй нэг тим мууч гэлэг ихтэй маш гоё одоо амьдрах одоо зардлын хувьд бол хямдхан байгальтай эндээс ингээд харж болно. Ингээд өнөөдрийн дугаартай хаалаа хандуулсанд баярлалаа. Дараа 7 өдрийн дугаараар эргээд уулзъя. Та бүхэн маань хэрэгтэй өөрийнхөө одоо үзхийг хүсэж байгаа сэдвийн талаар эсвэл санал бодлоо үзсэн видеоныхоо одоо сэтгэлээ үлдээгээрэй. Цацрал талаж яргал YouTube сувгаа subscribe хийгээрэй. Бас өөрийнхөө хайртай татны хүмүүстэй хэрэгтэй гэж үзэж байгаа бичлэгүүдийг share хийгээд mention хийгээд үзүүлээрэй. Цацрал Анжела гэ Facebook, эсвэл Instagram руу бас та бүхэн холбогдох боломжтой. За баяр таа.